Улсын хурлын гишүүн Оюун Инх Бат Баярцайхан мөнгө оргил зэрэг 25 хүний төлөөлөл төр ордын хойд хэсэгт парламентийн шинэ ордон байрах ажлыг эсэргүүцэж байгаагаа илэрхийлж 15 ширхэг гацвар мод 15 ширхэг хайлас мод тарьсан байна. Улсын хурлын гишүүд санал нэгдэн инх мод тарих нийслэл хотоо цэцэрлэгжүүлэх үйлсэд хамтарч байна. Төрийн ордны хойд цэцэрлэгийг устгаад оронд нь парламентийн ордон барих гэж байгааг эдгээр гишүүд эсэргүүцэж шинэ ордон барих байраа соль гэдэг шаардлагыг тавьж байгаа юм аа. Улсын хурлын 25 гишүүн санал нэгдэж гарын үсэг зураад улсын хурлын дарга төрийн байгуултын байнгын хороонд шаардлагаа хүргүүлжээ. Төрийн байгуултын байнгын хороо жил хагасын өмнө энэ цэцэрлэгт парламентийн орох барих шийдвэр гаргасан юм аа. Тэгвэл нийслэл тоотой хитгэн үлдээд байгаа цэцэрлэгэ сүйдэхгүй байхыг гишүүд уриалж байна. Цэцэрлэгч бол нэг талаас хүн болгон одоо утаатай, шороотай, хогтой гэж яриад байна. Гэтэл чинь одоо ингээл зүгээр өөртөө нийлэл амьдрах орчныг сайхан болгож болно шүү дээ. Миний нэг алхам. Нөгөөх нь бол байшин барихад нэг компани юм уу, нэг мэрэгжлийн хүмүүс оролцдог. Ам цэцэрлэгт чинь маш олон хүн оролцож болно. Одоо нутагтаа аймгийн төвд бол сумынхаа газар шороонуудыг авцаад сайхан сайхан нутгийн ургамлыг ургуулад хүүхдүүдэд амраагаад ийм хийж болно. Хотод цөөхөн хэдэн цэцэрлэгт төрөлн байдаг үлдсэн. Тэгэхээр байгаа нэгээ бол нурааж болохгүй шүү дээ. Тэгээд харин ч бүр энийгээ бүр тордоод одоо энэ код гишүүний бас санаачлаад хэлээд байгаа Монгол улсынхаа бүх газраас л одоо дээжийн авцраад шорооны. Тэгээ энд бас хөөрхөн цэцэрлэгт төрөлн бас байгуул бүр гоё болгоё гэдэг юм дэмжиж байгаа. Байгаль орчны сүйтгэхүш экологийн бодлогыг төрүүлж тавих хэрэгтэй. За байшин барилга бол бид хизээд ямар ч хэмжээний ямар ч одоо ордон барьж амжинаа. Тэгэхээр энэ саадыг бол бид нар манай одоо ахмадууд бараг 60 70 жилийн өмнө барьсан. Маш их одоо хүний хүч хөдөлмөр сайхан сэтгэл орсон ийм саад байгаа юм. Бид үүнийг бол одоо хотынхоо төвд байгаа төрийн ордны ард байгаа ийм саадыг авч үлдэх ёстой. Энэ цэцэрлэгийг олон 10 жилийн турш нийслэлчүүд сэхэтнүүд өөрсдөө байгуулсан төвхтэй цэцэрлэгт олон төрлийн мод бутургддаг юм байна. Хотоо ногоон болгох энэ саадыг ногоон чигээр нь авч үлдэхийг нийт нийслэлчүүддээ улсын хурлын нэр бүхий гишүүд уриалж байна.